боловсрол дээд хэмжээний чуулганы зохион байгуулсан. За дижитал шилжилт, цар тахал, урамсгалын өөрчлөлт зэрэгс үүдэлтэйгээр дэлхийн нийт боловсролыг хувирган өөрчлөх тухай зөвлөлдсөн байна. Манай улсын танхим болоод цахим осолсон боловсролын санаачлалыг үнэлж нэгдсэн үндэсний байгууллага тэргүүлэгч орны нэгээр нэрлэжээ. Дэлхийн 190 гаруй улс орны төр засгийн тэргүүнүүд оролцсон энэ арга хэмжээний үеэр Монгол улс нүүдэлчдийн боловсролын салбарт хийж байгаа шин санаачлалыг танилцуулсан. Энэ үеэр нэгдсэн үндэсний байгууллагын боловсрол хүн амын сан хамтарч боловсролын санаачлалыг зарлаж тэргүүлэгч улсуудын жагсаалтад Монгол, Аргентин, Испан, Швейцарийн холбооны улс, Арабын нэгдсэн Эмират улсуудыг нэрлсэн. Ингэж боловсролын салбарт ивлүүлсэн хэд хэдэн санаачлалыг үнэлсэн байна. Энэ хоцрогдлыг нөхнө гэдэг бол үнэхээр их том дэлхийн нийтийн өмнө одоо анхаарлаа хандуулж байгаа том сэдв болж байгаа юм байна. Тэгэхээр манай орны бас ийм сайн туршлагууд бас байгаа юм байна. Энийгээ бид нар яг үндэсний хэмжээний одоо платформ хүүхэд бүрт багш бүрт одоо энэ хоцрогдлын нөхөх энэ платформыг ажиллуулж чадах юм бол бид нар бас боловсролт шин дэвшил одоо шин прогресс шин одоо боломжуудыг одоо олгох ийм хэрэгцээ шаардлага байгаа юм байна гэж харж байна. Цар тахлын үе дэлхийн олон улс орон хичээл сургалтынхаа үйл ажиллагааг зогсоосон. Монгол улс танхимын хичээлийг зогсоож, тэл их хичээлийг эхлүүлсэн. Хичээлийн хоцрогдол нөхөх зорилгоор сураад цэгийн платформыг нэвтрүүлж 12,000 сурагчийг туршилтын хөтөлбөрт хамруулсан зэрэг санаачлалыг үнэлжээ. Нэгдсэн үндэстэн байгууллага ЮНЕСКО ямар зорилго тавьж байна вэ гэхээр та нар маань аливаа улс дотоодын нэгт бүтээгдэхүүнийхээ ядаж 4% төсвийнхээ ядаж 15% боловсролтой зарцуулаач гэдэг зорилго тавьж байгаа байхгүй. Гэтэл бид нар бол дотоодын нийт бүтээгдэхүүний 4.5% төсвийн 15% зарцуулж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хэмжээндээ бол бид нар хүрчээд байгаа юм. Гэтэл энийг өшөө нэмэх хэрэгтэй байх уу гэвэл хэрэгтэй. Энэ зарж байгаа мөнгө зөв зарцуулах илүү одоо өөр ашигтай зарцуулах хэрэгтэй байх уу тэр шаардлага байна. Дэлхийн одоо хэд хэдэн 20-30 орны төлөөлөгчд оролцоод тэднэр хүртэл гайхлаа шүү дээ. Монголчууд ч үгүй юу болсон ийм одоо төвшилттэй юм хийж эхэлсэн байх шүү гэсэн энийг хараад бол би дотроо их баярлсан. Цаашид үндэсний хэмжээнд хоцрогдлыг арилгах нээлттэй платформ хэлбэрээр хөгжүүлэхээр төлөвлөж байна. Сургуулийн өмнөх боловсролд оруулж байгаа хөрөнгө оруулалт бол хамгийн өгөөчтэй гэж мөн дүгнжээ.